Guys, би одоо аймар уйтай юм за. Би сая ингээд Чамин шинэ оруулсан уйлсан бичлэгийг үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь бүр аймар уйтай. Та нар 20 настай хүүхдийг загнаад ах юм. Өөрийн хүүхдүүдээ хүмүүжлээч хөөе. 20 настай шүү дээ. Жоохон охиныг хүмүүжлээд ах юм. За, одоо яг ингэж шүү заяа. Энэ бичлэгэн дээр Чамиг чихэр идсэн чихэр Чамиг дэмждэг шүтэн бишрэгч нь яг одоо миний бичлэгэн дээр 10 зүрх дараарай. 10 зүрх дарчих заяа. Чам дараарай заяа. Оо, мундаг, за дарчих заяа. Дараа Чамиг хайргүй дэмждэггүй чихэр идсэн муу гэж бодож байгаа. Юу ч битгий дараарай. Доош гүйлгээрэй, ойлгосон уу? За, одоо бөөнөр Чамигийн тухай ярина. Аа нь бол хөөрхий ховт хавтар ингээд дуссан гэсэн шүү дээ. Та нар ховт хавтар дуссан хүнийг одоо загнаач яах вэ дээ? Эмч нар ч гэсэн би бүгдэнд нь хэлж байгаа шүү. Миний бичлэгийг бүгдийг үзэж байгаарай юу. Коммент дээр бичээрэй заяа. Аа, муухай юм биш шүү заяа. Тэгээ ингээд 20 настай жоохон охиныг дээрлэх гэдэг чинь бас муухай шүү. За юу, ойлгосон уу? Ер нь 20 настай жоохон нэг дээрлэх гэж байхгүй шүү. Намайг байгаад цагт. Ойлгосон уу? Яа, чи амиг битгий бичлэгээ болиорой гуйж зоо юу. Гуйж байгаарай. Өөр хүнийг би бол дэмжихгүй, зүрх дарахгүй. За, би бол чамиг чи шүтэн мишрэх. Тэгээ Гэрмикс бас яасан? Бас чихэр хэвтүүлээд байна уу? За. Тэгээд иймэрхүү юм болдгийн. Чамийн эх чи битгий загнаадай. Өөр хүмүүсээ өөр хүүхдүүдээ л хүмүүжил заа юу. Өглөөлөх юм. Чами дээр. Яаж Чами чи аавгүй юм байна гэж таачихсан гэнэ. За юу. Тэгэхээр ийм аймар тийм уйлсан бичлэгийг үзээрэй, та нар ойлгосон уу? Зүрхээ дараарай. Зүрх мөрхөө 10 10 дараарай хүмүүс. Чами тайртай хүмүүс нь. Ойлгосон уу? Чамид хайргүй хүмүүс нь би гуйж шүү. Миний бичлэгэн дээр хүртэл зүрх дардаггүй. Одоо намайг яах гээд байгаа юм? Бас Чами чи одоо аймар өрөвдөлтэй ах чинь. Э? Доромжлоод ах юм. Тэнэг юм уу? Энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүс нь бүгдээр үзэж ойлгосон уу? Цагдаа бүгдээр үзээрэй. За. Ингээд дуусаа миний бичлэг. Одоо өөр хэлэх үг алга надад. Ойлгосон уу чи? Битгий чамиг дээрлэхэд гарав. Би харж байгаа шүү. Одоо урлагийн.